Би одоо хэн болох, хаашаа зүгт хаана орших? Биеийн минь хүсэл хясал юуны төлөө юутай хорших? Төсөл гэдгийг үзээ сэтгэлийн минь чах оршил. Төрсөн биеийг хаших дарчуухан миний байх орчин. Амиа бодсон хүмүүс ар нуруунд хутга барьсан. Аратнаас долоон дор байж амьдралын мутаг ирсэн. Миний сайхан сэтгэл үргэлж миний сул тал байсан. Тиймээс жаргал гэр чинь намайг тойроод лутаж гарсан. Хүн шиг хүн байвал зовлондоо үлдэж хэлсэн. Хүссэн орчноосоо тамар өглөө зүүдэлж ирсэн. Хүний дүр тоглох дуртай аратнуудаас үргэлж бүрдсэн. Хөрс газар дээрх амьдрал томчуудын баг. Нэг хөшиг нэг тоолон гүйцүүлэн шалал зоолон хүч хүнийг нь барьж идэн авч өдөрийн орлон тоологч их юм гинэн цайлган зүр сэтгэлээ тэд хооллогч эцгийг минь дөнгөж 20 өнгөрсөн дүүжилсэн Феодор шинсүүдийн дунд амьдарсаар байгаа үе үеийн жам муу ширэнгэн дунд хум сануун гэдэн хүн дүрэх татгуусноо живүүлэн гашуун дадад бидний нэг нэгээр нур уулна гэвч идрүүлэн тэднийг үзүүд нарсыг нь хуулна. Тиймээс битгий тэс сул дорой яг үнэндээ хоёр нүшгэ холбирон өмөлөнгөн нүрийн гигэн үгсэнд минь нүүрлэн шим шүсийг минь сорохны мах дээр энэ бол тэдний тухай дуу би чи нүдийг жигшицгээе. Арсан багны цаана үзэл бодлоо хаана амьсгаа авах зэрэг цаасан таана баг нь бууч гэсэн хүний буу зэвсэг гэвч тэдний арга барил дэндүү хуучинсаг. Арсан багны цаана үзэл бодлоо хаана амьсгаа авах зэрэг цаасан таана баг нь бууч гэсэн хүний буу зэвсэг гэвч тэдний арга барил дэндүү хуучинсаг. Үдэнэ уншгүй ховор эрдэнэ минь ээ. Өмчээ үгүй хэдэн зовлон түргэн биш ээ. Үдийн нар шиг ургаж өсөх зам дээшээ. Үе олон хүний зөвхөн нэгэн чи билээ. Үнэгүй олдох сайхан зүйл үгүй нийгэм. Хүсэл хийгдэх бүхээр бузар үйлийг хийхэд хэлээд үгүй нүгэл ариун байлгаа тэртээ. Орчлон хорвоо бузар үн дээр ариусгах гэлтэй. Уур хилэн үхэл зовлон шаналл ихээ. Жаргалын удаан зовлон түргэн гэдэгтэй. Тархи минь чи өөрөө өөртөө зааж нар мань чи орчлон хорвоо гивэ. Чиний хайрыг чинь талбар хүний цаан байгаа сайрыг чи мэдэхүй тайрыг чинь хянах ёстой үг яриаг чинь үг юм уу ариг чинь хийсэн тэр хүний зам өгөөмөрөө сэтгэл хүний төлөө байдгаа баригч бай. Өнгөц байдал инээ тулаа тус өдрийг яриг чинь гадуурхах дортой шилний цаанаасаа хянагч өөдөөс юм халдахгүй өргөө өмөрсөн зарагч хүнийг буруу замд нь хөдлөх сэтгэл зүрхний ярагч ганцаардаж үз тэр өргөө таних багш чинь гарт чинь түүс байсан нүгэл хураах чинь түрээд ирэх цаг угаас гарна хар нулимс чамаас өөрөө өөрийгөө таниха больсон улмаас. Арсан багны цаана үзэл бодлоо хаана амьсгаа авах зэрэг цаасан таана баг нь бууч гэсэн хүний буу зэвсэг гэвч тэдний арга барил дэндүү хуучинсаг. Арсан багны цаана үзэл бодлоо хаана амьсгаа авах зэрэг цаасан таана баг нь бууч гэсэн хүний буу зэвсэг гэвч тэдний арга барил дэндүү хуучинсаг.